Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Та өөрийн энерги гэж хүчээ алдаад байгаа юм биш үү? Манай төвн биоэнерги оншилгооны хамгийн сүүлийн үеийн 3D аппаратаар таны гэрлэн бүрхүүлийг оншлон, таны амьдралын өнгөрсөн одоо ирээдүйг уншихын зэрэгцээ таны удмын мэдлэл, хар цагаан хилам, зам байдал, сэтгэл зүйн төлөв, эрүүл мэнд, гэр бүл, амьдралын ноён нуруу, аз хямр, ажил амжилт, мөнгө санхүүгийн байдлыг тодорхойлж өгөхөөс гадна шаардлагатай зөвлөгөөг танд өгөх болно. Холбоо барих утасны дугаар 9 17 79 88.